За манай SH Telhuizes би жолооч нэртэй нэвтрүүлэг бэлддэг юм аа. Шатунд үг станц дээрээс. Тэгээд үүшлүүлж байгаа жолооч та бүхэндээ би 3 асуултыг тавья. Та амжилттай хариулах юм бол би танд Сод Монгол Group-ийн гаргасан IC картыг 50,000 төгрөгөөр цэнэглэж өгье. За тэгэхээр асуултанд тань хариулахад манай өнөөдрийн зочин Дэрмээ танд туслана. Тэгэхээр санаа зовох зүйлгүй та бодож байгаад нэг л хариултаа хэлэх хэрэгтэй байгаа. За бэлэн үү? Бич бэлэн дээ. Би туслахад бэлэн. За би тэгэхээр танд ихнийх асуулт өгье. Тэгэхээр та анхааралтай сайн сонсороо. Шат руу авирч чаддаг мөртлөө бууж чаддаг нэг амтэн байд юм байна. Энэ ямар амтэн бэ гэсэн асуулт байна. Одоо бид нэр сүүгийн хүнсэндээ өдөр тутам хэрэгэлдэг амтэн. Үнэ. Өхөр өхөр. Сайн байна. За энэ хариултыг авъя. Өхөр шат руу авирч чаддаг мөртлөө бууж чаддаг юм байна. Аа. Ийм өөрөс шинж төрхтэй амтэн байт юм байна. За хоёр дахь асуулт. 1987 онд нэг тээврийн хэрэгсэл дээр 46 хүн туршиж 1.6 км замыг туулсан байт юм байна. Тэгээд энэ ямар ангиллын ямар тээврийн хэрэгсэл юм болоо? Тийм 46 хүн сууж туршисан юм байна. Тэгээд хариулт бол ийм байгаа. Тэгэхээр наа чи миний бодлоор бол их ойлгомжтой юм байна зда. Ерөөсөө хоёрхан дугуйтай. Тийм хоёрхан дугуйтай. Тэврийн хэрэгсэлтэй. Хоёрхан дугуйтай мотоциклээс шүү өөр юу ах вэ? За мотоцикл нь ямар ангилд орох вэ? А ангилд. За. Тэгэхээр хариултыг авлаа. Амжилттай хариулсан. За одоо ганцхан асуултанд хариулах нь би танд IC карт ингээд бэлэг болгоод өгөх гээд байна. 5,000 төгрөг зэнгэлчихсэн байгаа. Тэгэхээр та анхааралтай сонсож байгаа да. Хариултаа нэг оновчтой хариулт хэлэх хэрэгтэй байгаа. За сүүлийн асуулт. 200 сая км гүйлт яваад автомашины ямар эд ангийг солих шаардлагатай байд юм болоо? Одоо биш ээ. Энэ хүний эн чинь юу гэдэг вэ? А тэгээд одоо нэг юм хилгсэн юм. За юу гэж тайлбарлах вэ? Хилгсэн юм төмөрнүүд. Хүний та эн чинь юу штэ? Нэгжсэн тий хаймар шттэ. Тэгэхэр чин тухны гинжлэг. Төрөн та яг хилчих шиг басан тий. Тий уг нь хилцэн л дээ. Гинж. Тэг яг хөө би зүгээр засагчаар явах уу? Авдгүй явах уу? Тухны гинж. Аа. Тэгэхэр манай нэвтрүүлгээр техникийн зөвлөгөө хөрөгдөн. Тэгээд энэ зөвлөгөөг үтсэн жолооч нар үзэгчд сайн мэдэж байгаа хаа. 100 сая км гүйлт яваад тухны ирмэнийг солидог. Аа зарим машинд ирмэн байхгүй гинж байдаг. Ийм нөхцөлд бол 200 сая км гүйлт яваад тухныхын гинжийг солих шаардлагатай байд юм байна. Тэгэхээр та түрүүн хариултаа хэлчихсэн болохоо таныг бас ялгчаар авъя гэж бодож байна. За баяр хүргэе танд. За баярлалаа. За тэгээд энэ Сод Монгол Group-ээс гаргаж байгаа IC картыг танд 50,000 төгрөгөөр цэнэглэжчихсэн байгаа. Тэгээ та шатгын төгөөх станцаар үйлчлүүлэхдээ энэ картыг ашиглаж байгаараа. Тэгээд энд гарын явуулга нь байгаа. Энтэй сайн танилцаад тодорхой мэдээллийг сар бүр урамшуул зарладаг байгаа. Урамшуулын энэ тухайн үед мэдээлэл явчихна. За танд баяр хүргэе. Гинзэн авсан уу та? Авах гэж байна одоо. Аа за. За баярлалаа. Таны алтан шар зам үлзээтэй хавтгаа. Би ч одоо ч гээд нэвтрүүлэг байгаа маа. Тэгээд би танд 3 асуулт тавья. Та амжилттай хариулах юм бол би танд Сод Монгол Group-ийн гаргасан IC картыг 50,000 төгрөгөөр цэнэглээд бэлэг болгож өгөх юм аа. Тэгэхээр танд асуултанд хариулахад тань манай өнөөдрийн зочин Дэрмээ танд туслана. Аа тэгээд тийм болохоор та санаа зовтолгүй хариултаа сайн бодож байгаад нэг оновчтой хариултаа мэдээж ирэх хэлэх болно. За тэгээд би танд эхнийх асуултыг тавья. Төхө. Аа хүүхэлдэйн кино хийдэг одоо Walt Disney байна тий. За энийг зохиогч Walt Disney өөрөө нэг амтнаас айдаг байсан юм байна. За энэ ямар амтн байсан болоо? Муур юу хөөгөөд өгдөг лээ? Улганаас л таа. Амар за энэ нэг амархан асуулт. За амжилттай нэг асуулт. За хоёр дахь асуулт. Аа зөвхөн хүн л сэтгэлийн хөдөлгөөнөөс гарах нэг үйлдэлийг хийж чаддаг юм байна. За тэгэхэд энэ ямар үйлдэл юм болоо? Уйлах эсрэг? Энийг За энэ их амархан асуулт билдчих тийм ээ. За одоо ганцхан асуулт. Амжилттай хариулах юм бол би танд энэ IC картыг 50,000 төгрөгөөр цэнэглэжчихсэн байгаа. Бэлэг болгож өгнө. Тэгээ эртний сургаалд ингэж байд юм байна л да. Нэг өвчтэй хүн тий. Одоо нэг төрлийн нэг өвчтэй хүн урт насалтай юм байна. За тэгвэл ямар ч өвчингүй хүн яа гэм болоо? Урт
нүдний эсрэг нь зөхгүй. Төв нүслт юм. За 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 за. Маш амархан. Их амархан асуулт байла. Тэгэхээр нэг өвчтэй хүн бол мэдээж хэрэг тэр өвчнөд анхаарлаа тавиад ингээд урт насалт юм байна. За ямар ч өвчингүн хүн өөрийгөө гаргуунд нь гаргаж явсаар байгаад богино насалт юм байна. Эртний хятадын гүн сургалт ингэж байд юм байна. Я хажилтлаа штий тий. Та асуултанд дараалаад амжилттай хариулсан танд ингээд Сод Монгол группийн гаргасан IC картыг 50,000 төгрөгөөр цэнгэлчихсэн байгаа энийг танд бас бэлэг болон өгье. За тэгээд нэвтрүүлэгтээ оролцоо сэтгэл. Санамсаргүй явж байгаа л ингээд оролцчихлоо. Тэгээд ажилч амжилттайс ээ. Одоо өөр юу хэлэх вэ? Гинт юм ингээд тулгамдад хэлэх ч юм болдохгүй штий. За тэгэхээр манай нэвтрүүлэг бэм гариг бүрийн орой 20 цаг 40 минутаас SCH телевизээр гардаг байгаа. Тэгэхээр та нэвтрүүлгээ бас хүлээн авч үзээрэй. За баярлалаа тань. За тэгээ 3 оролцогч байгаа. Шалгаруулчихлаа хоёлоо. Бензинээр оромшуулчихлаа. Тий, асуултууд бол гайгүй юм байна дөө. Ер нь эсрэг тэрний эсрэг тийвзээ гэхээр тэргээ хариулж байв. Аа. Тэгээд нэг тийм хүндрэлтэй надд бол хүндрэлтэй юм байсан гэв үү те. Хамгийн гол нь жолооч нар маш ахаалчтай сайн сэтгэн бодож чадлаа. За тэгээд эхнийхэн даалгаврыг амжилттай гүйцэтгэлээ. Одоо нэг даалгавар байгаа. Тэгээд дараагийнхэн даалгаврыг та бүхээр автосалон дээрээс гүйцэтгэх болно. За тэгээд эхний даалгавар юу нэр сонирхолтой байв. Гүй яг миний талаас гүй жохон бичгэн тий туслалаа л да. Түрүүн хэлсэн шиг одоо жолооч нар мань өөрсдөө их ахвалчтай байлаа. Тэгээд дараагийн даалгавар нь гайгүй зүтэй. Нэг тийм хэцүү юм бол байхгүй зүтэй тий. Байхгүй байхгүй. Их аморхон даалгавар байгаа. За хичээе. Тэр хамтдаа дараагийнхын даалгаврыг манай өнөөдрийн зочин Дэрмээ хэрхэн яаж гүйцэтгэхийг хамтдаа сонирхцгаая.